Байцгаана уу? Мөнгө ТV та нартай хамт мэндчилж байна. Юуны өмнө шинэ жил болоход 8 хоног үлдсэн байна. Тийм болохоор зүгээр гоё шинэ жилтэй холбоотой гацуур мод сод зурж муръя гэж бодоод 2026 мурга гэсэн гоё чимэглэл хүмүүс чинь хийгээд байгаа шүү дээ. Одоо тийм чимэглэлийг зүгээр ингээд зурж будаад ер нь чимэглэе гэсэн утгатай тиймэрхүү бичлэг хийгээд та нар угаасаа гарч ирнээс унсан байх. За, тэгээд би ер нь бол нь штэ бүгдээр хамт одоо бичлэгийг эхлүүлсэн сууж байгаа учраас би ингээд хоёр зураг зурсан за юу. Эхнийх нь зураг энэ Fox над дээр Fox шиг. Аха. За, иймэрхүү зураг 2026 гэсэн юм. Яагаад будчихаад ингээд зүрхийг нь будсан юм бэ гэвэл манай дүү будъя анай гэсээр байгаад би зүгээр зүрхийг л буд гэлчихсэн байхгүй энэ од модыг нь. За, тэгээд би нэг дөрөв 3 цаас нийл 3 цаас уучлаарай. 4 цаас нийлүүлж байгаад ингээд 1 2 3 4 гэж байгаа шүү дээ. Тэгээ яг хэмжээг нь аваад энэ яагаад Fox гүн. Яг ингээд хэмжээг нь аваад хөхөөр ингээд тодруулсан байхгүй юм. Миний хар маркер дууссан. Энэгээр тодруулчихсан юм. Яг тэгээд. Тэгээд ингээ юучихсан байгаа. Тэгээ энийг бүгдээр илүү гоё болгоно. Өдөр би нөгөө бичлэгээ хийхээ мартаад манайд хүн ирсэн байсан болохоор зүгээр энэ модыг нь будчихсан. За, тэгээ модыг нь будчихсан. Энэ дээр нь бүр баахан юм хүн бичсэн шүү. За, тэгээд энэ зүгээр эхлэл хэсэг дээр л явж байгаа. Ингээд яг энийг зурах гэж бөөн юм болсон заяа Fox өгөлдөө. За, болсон. Ингээд зурах гэж ингээ хэмжээг нь аваад жишээлбэл одоо энд ингээд хэдэн нүд байна? 3 6 8 нүд байгаа шүү дээ одоо ингээд. Тэгэхээр энэ дээр л 8 нүд. Ингэж авахгүй л ерөөсөө болохгүй. Энэ од нь жоохон тэнэг болсон байж магадгүй шүү. Тиймэрхүү болсон. За, тэгээд би одоо будаг мудгаа гаргаа бэлдчихээд буцаагаад камера асаая. Тэгээд түр баяртай байж байгаарай. За, би юм уу бэлдчихлээ. Ер нь бол ингээд юмсуудаа бэлдчихсэн байна. Ийм их юм л орох юм шиг байна. За, юуны түрүүнд бидэнд харандаа байх хэрэгтэй. Балуурга байх хэрэгтэй. За, зүгээр би ийм л энгийн л харандаа байж шүү заяа. За, тэгээд мэдээж хаана ингээд будагтай байх хэрэгтэй. За, түр байж байгаарай. Сая манай хаалга тогшоо манай дүүг асуугаа явлаа. Тэгээ манай дүү гараа авчихсан болохоор зүгээр гадна л явж байгаа гэж би хэлсэн. Тэгээ манай дүү саяхан орж ирсэн. Тэгээд бичлэгээ үргэлжлүүлье. Одоо за би одоо энийг эхлээ будна за юу. Энийг ингээ будчихаад яа fuck. Энийг ингээ будчихаад ингээ жоохон ингээ гоё ингээд ингээд хайчлаа гэж бодож байгаа. За, юутаж би ингээ будчихаад эргээд камера асаая заа юу. Будаж жоохон янзлахгүй бол болохгүй нэ. Байж та. Аа, за буцаад ёо будчихаад буцаад уулзъя. За, би юутаж будчихлаа. Тэгээд миний юм будсныг харах уу? Харах уу? Бэлдээрээ. За, 5 4 3 2 1. За, олон юм нэрлэхгүй зүгээр харуулъя. Ингээ будчихсан. Fox өгөрээ, Fox өгөрээ харагдаж байна уу? Иймэрхүү болсон. Иймэрхүү болсон байна. За, миний нэг дахь зураг амжилттай боллоо. Ер нь бол би ихэнхийг нь ингээ маркераар будсан. <coughs> Йой. Маркер будсан. Тэгээ би одоо энийг юм будан гэж бас нэг ажил юм. Би ингээд хараар маркерлах байсан ч гэсэн ингээд хөхөнгөө байсан болохоор ингээд зүгээр ингээд хөхөнгөөр хүрээлсэн чинь намайг зүгээр ойлгоорой. За, энийгээ бол зүгээр энэ дээр ингээд тас ингээд тавьчихъя. За, одоо энийгээ буднаа. Буднаа, буднаа. Энэгээр одын будчих. Шаран гэхээр л юмсууд будчихъя. За, би штэ. Одоо будчихаад та нартай эргээд уулзъя. За, би шар гэсэн бүх юмсуудаа будлаа. За, би энэ одоо будлаа, энэ солиотынхаа энэ талын будлаа, энэ хардаа. Энийг албаар ингэж цаана үлдээсэн шүү. За, тэгээд шар ээж болох ингээл энэ миний ингээд хардаа. Энийг би ингээ аймар хичээж зурсан заяа. Ер нь бол та нарт таалахыг хичээж ер нь бол зурсан л та. За, одоо биш бид нарт улаан өнгө ач улаан өнгө хэрэгтэй. Улаан өнгөөр солиотой будаж энийг будна. Тэгээд үг бичихээр жоохон муухай харагдах болов. За, тэгээд зарим энүүгээрээ будна. За, тэрийг будчаад уулзъя. За, улаан бүх юмсуудаа ер нь бол будчихлаа. Яг уу. За, би энэ солиотой зүгээр энэ гурван өнгөөр л будсан гэж хэзээ тавивцаа. За, ингээд улаан өнгө маань ингээд дуусч байна. Шар өнгөө хэдүүлээ дуус, цэнхэр өнгө ашиглаагүй байгаа тий. Цэнхэр өнгөөр юу хөө? Аа, байж. Аа, одоо штэ. Цэнхрээр будчаад уулзъя за юу. За. Одоо чи цэнхрээр будчаад уулзъя. За. Цэнхрээр ер нь юм бичлээ зүгээр. Будах юм гэхээр манай гацуур маань жоохон мяа болох гээд байгаа байхгүй юу? Гурван өнгө оруулсан болохоор зүгээр ингээд байчихлээ. Харж байна уу? Fox 2025 оноос зүгээр он гэвчсэн 2026 он гээд шинэ оны мэнд хүргэе гээд 2026 гээд. Тэгээд ер нь шинэ он гарлаа гэж үзчихлээ. Энэ гэхдээ гоё болж гин үү? Гоё болж байгаа л гэж найдъя да. За, одоо ер нь бол бүгднийг будчаад гоё янзалчаад та нартайгаа эргээд уулзъя. Одоо би ингээд юм будгаараа уулзсан. За, будгаараа уулзаад тэгээд юу яа. За, би будчихлаа. Одоо харуулахгүй, дараагийн бичлэг дээр part 2-оор харуулна. За, тэгээд subscribe, like, майка дараарай, баяртай..